It's our pleasure. Бидний урилгыг хүлээн авч ярилцлага өгч байгаад баярлалаа. Таны Монголд хийж байгаа энэ удаагийн айлчлалын гол зорилго юу вэ? Time. Yeah, first of all, thank you very much to having me. Юун түрүүнд намайг урьж ярилцлага авч буй та бүхэнд баярлалаа. Энэ удаад би Монгол улсын гадаад хэргийн сайдын урилгаар Монголд айлчилж байна. Миний айлчлалын зорилго бол байгууллагын талаар Монголын талд буюу монголчуудад илүү таниулж мэдүүлэх явдал юм аа. Бид айлчлалынхаа хүрээнд Монгол улсын гадаад харилцааны сайд болон Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ерөнхий нарийн бичгийн дарга, ерөнхийлөгчийн зөвлөх, улсын их хурлын гишүүд мөн миний хуучны анд танил Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Намбарын Энхбаяр болон Монгол улсаас Турк улсад элчин сайдаар сууж байсан ноён Болд төдийгүй Монгол улсаас гадаад улс орнуудад элчин сайдаар ажиллаж байсан зэрэг маш чухал эрхмүүдтэй уулзалт хийгээд байна. Эдгээр уулзалтууд маш үр дүнтэй, бүтээлч уулзалтууд боллоо гэж би харж байна. Миний энэ удаагийн Монголд хийж буй айлчлал болон Монголын төр засгийн өндөр албан тушаалтнуудтай хийсэн уулзалтууд үнэхээр үр өгөөжтэй болж байгаад би сэтгэл хангалуун байна. Уулзалтуудаараа бид Монгол болон Турк улсуудын байгууллагын хамтын ажиллагааны боломжуудын талаар дэлгэрэнгүй ярилцлаа. Нэгдүгээр, турк хэлтэй улс орнууд болон Монгол улсын хоорондын хоёр талын харилцаа маш өндөр түвшинд хөгжижээ. Зарим турк улсууд болон Монгол улсын хоорондын хоёр талын харилцаа бүр стратегийн түвшинд хүрсэн байна. Удахгүй зарим турк хэлтэй улс орнууд Монголтой харилцаагаа улам шат ахиулж стратегийн түвшинд хүрэхийг зорж байна. Хоёр дахь чухал алхам бол Монгол улс турк улсуудын байгууллагаар дамжуулж олон талт хамтын ажиллагаагаа хөгжүүлэхээр ажиллаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын даргатай хийсэн уулзалтаар та ямар асуудлыг голчлон ярилцсан бэ? No, its key issue it was. Бидний ярилцсан гол асуудал бол олон талт хамтын ажиллагаагаар дамжуулж бид яаж хэрхэн үр дүнтэй хамтран ажиллах вэ гэдгийг ярилцлаа. Мөн бүс нутгийн болон олон улсын гадаад бодлогын асуудлаар санал солилцлоо. Та байгууллагынхаа ирээдүйг юу гэж харж байна вэ? Yeah, very positive, because the Би турк улсуудын байгууллагын ирээдүйг маш өөдрөгөөр харж байна. Яагаад гэвэл манай байгууллага бол маш онцлог засгийн газар хоорондын байгууллага. Яагаад манай байгууллага тийм онцлог өвөрмөц юм бэ гэхээр бид түүх соёл, уламжлал болон хэл гэсэн үнэт зүйл дээрээ суурилж байгуулагдсан. Хэдийгээр манай байгууллага байгуулагдаад 15 жил болж байгаа залуу байгууллага ч гэлээ. Манай байгууллагын гишүүн улс орнуудын хүн ам нийлээд 100 сая хүрч байна. Турк улсуудын байгууллага нь хамтдаа хүчтэй гэсэн уриатай. Тэгэхээр бид ирээдүйд хамтдаа байж илүү хүчирхэг болно гэж бодож байна. Монгол улс болон Турк улсуудын хоорондын харилцаа холбоо маш бат бөх. Яагаад гэвэл бид олон зууны турш өнөөдрийг хүртэл нэг бүс нутагт хамтдаа оршин тогтнож байна. Бидний соёл, нүүдэлчин уламжлал гээд бидэнд ижил төстэй зүйл олон байна. Баярлалаа. Thank you. Баярлалаа.